5-7 цахилгаан станцын төслийн ажлын үйл явцтай өнөөдөр эрчим хүчний сайд зориг танилцлаа. Тус төсөл нь 450 МВт-ийн хүчин чадалтай цахилгаан станц барихаар төлөвлөөд хөрөнгө оруулагчдаа эхний байдлаар шалгаруулан сүүлийн шатанд Солонгос, Францын хамтарсан нэг, Солонгосын нэг, Японы 2 компани шалгараад байгаа маа. Харин үүн дээр хөрөнгө оруулалтын хувьд гадаад хөрөнгө оруулагчид 66%, дотоодын хөрөнгө оруулагчид 34% байхаар тусгажээ. Энэ одоо төлөвлөгөөгөөр явбал энэ оны энэ хавартаа хөрөнгө оруулагчийг шалгаруулад за тэгээд 12 сардаа багтааж хөрөнгө оруулалт санхүүжилтийн асуудлыг шалгарсан хөрөнгө оруулагч маань гүйцээ шийдэх ёстой. Тэгээд ирэх хавраас ажил эхлэх ийм төлөвлөгөөтэй манай энэ хүмүүс ажиллаж байгаа. Тэгээд энэ станц бол өөрөө их ач холбогдолтой. Манай өмнгийн говьд бол ийм эрчим хүчний хэрэглээ маш их өсөж байна. Уул уурхайн үйлдвэрлэл, баяжуулах, боловсруулах үйлдвэрлэлүүд олноор баригдаж байгаа. Оюу толгой гихтэл одоо ганцаараа бараг 300 орчим мегаватт цахилгаан эрчим хүч хэрэглэнэ. Одоо энийг хангахын хөөсөр байхгүй байгаа учраас одоо аргагүй ихэнд одоо бүгд найрамд хятад ард улсаас эрчим хүч импортлож хэрэгжилж байгаа. За энийг бид нар айлуулах богино хугацаанд дотоодынхон станцаар хангах ийм зорилтын шаардлагын үүднээс бол энэ станцыг хурдан барих ийм шаардлагатай байгаа. Энэ оны 6 сар гэхэд хөрөнгө оруулагчийг эцсийн байдлаар шийдвэрлэх бөгөөд 2013 оны хавраас барилга угсралтын ажлыг хийж эхлэх юм байна. Ер нь тус цахилгаан станцын гол худалдаа авагч нь оюуталгаа байх бөгөөд оюуталгаа нь одоогоор бүгд найрамд хятад улсаас цахилгаан импортлож жилдээ 100-аас 250 сая долларыг төлдөг байна. Шинэ оны одоо ажлын хамгийн анхны гараан дээр 5-7 нүрсний ордод хөрөнгө оруулагч тодруулсан Япон, Хятад, Монголын консорциум тодорцсон байгаа. Тэднэртэй хилцээ эхэлсэн. Хилцээ хамгийн гол нь эхлээд ойлголтуудаа нэгтгэхээс эхэлсэн. 5-7 нүрсний ордыг тойроод ямар хүндрэл бэрхшээл байгаа энэ орд маань юу вэ? Эрдэнэс 5-7 дээр ямар одоо санхүүгийн бэрхшээлүүд үүссэн байгаа юм. Энэ бүгдийг бол хөрөнгө оруулагчтай бид нар танилцуулсан. 5-7 гашин сухад чиглэлийн төмөр замын ажилд бас Монгол Улсын засгийн чамгүй хөрөнгө зарцсан тэр талаар хүндрэл бэрхшээл оруулсан хөрөнгөийнхаа тухай танилцуулсан. За хөрөнгө оруулагчид энэ ажлыг цааш нь бүтэн аваад эрсдлээ санхүүгийн эрсдлээ 100% өөрсдөө үүрий гэж байгаа учраас бид нар тэдэнд ямар хүсэл тавьсан бэ гэхээр хөрөнгө оруулалтын гэрээний ямар төслийг та нар сонирхож байна. Цаашаага одоо төмөр замын бүтээн байгуулалтыг үргэлжлүүлээд явъя гэвэл концессийн ямар гэрээс байхыг сонирхож байна тэр төслөө гаргаж өгөөрэй гэсэн. Тэгээ энэ төслөө бол гаргаж өгсөн байгаа. Одоогоор бол хоёр талдаа том гэрийн даалгавартай ажиллаж байгаа гэж хэлмээр байна. Энэхүү мега төсөл нь нийтдээ 1 тэрбум долларын төсөл бөгөөд төсөл хэрэгжүүлэх явцын хөрөнгө болох 1598 сая долларыг хөгжлийн банкнаас зээлбэрээр аваад одоогоор үйл ажиллагаагаа явуулж байгаа. Харин хөрөнгө оруулагчдад тавьж байгаа шалгуур донд энэхүү хөгжлийн банкнаас авсан зээлийг эхний ээлжинд хүүтэн төлөх гэсэн заалтыг тусгаж өгчээ.